ном 12:21 миний дуртай эшлэл байгаа. Мууд бүү дийл, мууг харин сайнаар дийл. Надад энэ эшлэл Библиэлд нилээд хүчтэй эшлэлүүдийн нэг шиг санагддаг. Та мууг сайнаар дийл. Та муу сүнсний хийсэн зүйлийг хүмүүсийг үгүй ядснараа дийлэхгүй. Би аманэж, Бурхны үгийг номлож, хүмүүс тусалснараа муу нэгнийг дийлж байгаа юм. Та хий нэгнийг үгүй ядснараа дийлдэггүй. Харин ч мууг дийлэхийн тулд та өдөр бүр эргэн тойронд байгаа хүмүүст сайн үйл хийхийг хичээж, анхаарлаа хандуулах хэрэгтэй юм.